эмэгтэйгүн их сургууль. Монголчууд тэнгэрт хөвөх үйл уг айдл нэгдэн нэлбэс хүүл хурж аадар үрхэн адил хөнөөл болмө. Задарч бутар бол үүл сарнаж аадар арилахын адил амгалан тогтмө. Эвлэршгүй дайсны зочин булгый, зочин булгасны сүүлэр нөхөр булгый. Тэр цагт дайсан гэж үгүй болно гэхчлэн сургаж асан Нурхаач Баатар 17-р зууны их буюу 1616 онд зөрчдийн олон аймгийг оройлон дагуулж хэт алуу гих газара улс байгуулж бие хаан эзэн өргөсөн монголчуудын хувьд төсөөлж байгаагүй улс төрийн түүхэнд цоошин үзэгдэл үйл явц байлаа. Хөдлөгүй тэд гадгаж чигэлсэн идэвхтэй үйл ажиллагаа явуулах болж Монголыг өөртөө нэгдэхийг санаархаж эхэлв. Монголын язгууртнууд нэгдмэл байдлаа хадгалах, тэдний бодлогыг сөрөх гэж оролдсон боловч бүтлэгүйтжээ. Манжийн санаархлыг эсрэг үзэх сүүлчин их хаан Лэгдэн 1634 онд Шар талаг их газара бодоо өвчнөд нэрвэгдэн тэнгэрт халилаа. 1636 онд Мөгдөн хотноо Өмнөд Монголын 16 аймгийн 49 ноёд чуулж Манжин хоёр дахь эзэн хан Абхайг Монголын их хаан болгон өргөмжлөв. Дотоодын самунд идэгдсэн халахын ууд 1688 оны 9-р сард Ар Элистэй гих газараа чуулган зарлаж Манжин хааны эзэн эрхийг хүлээн зөвшөөрлөө. Үүний дараа Монголын сүүлчийн тусгаар нутаг Зүүн гарын хаан тус 1755 онд Манжид эзлэгдсэн байна. Ингэснээр монголчуудын тусгаар байдал устж Манж дайчин гүрний бүрэлдэхүүн хэсэг болж хувирв. Мөнөөх Нурхаач Баатараас Хэвт ёсны эзнийг хүртэл нийт 12 хаан төр барьсан бөгөөд эдгээрийн дотроос Монгол дугаа нэн холбоотой нь Нурхаач, Абхай, Инг хамглан тэнгэр тэтгэгч гэх 4 хаан болно.
Тэгвэл дараа дараагийн хаадын үе тухайлбал Сачунг Пэйсэн буюу Сашаал эрүүлд, Доро Элдингэ буюу Төргэрэлд, Гүвчи Элгингэ буюу Түгээмэл Элбэгт, Энингэ Дасан буюу Бүрэн Засагч, Бадранга Доро буюу Бадаргуулт нарын үед журамлан захирагдж тусгай хүйл цаазаар ёсчлогдох болжээ. Юуны түрүүнд монголчуудыг засаг засаглан хөд жижиглэн бутаргаж харилцсан нэг нэгэнд үл захирагдах олон засаг хошуунд хувааж үл итгэлцэх байдлыг улсын үндэс болгожээ. Нөгөө талаар бүгэн шашин сүслэх догшин монголчуудыг бүүс хуурсч алж үл зүрхлэх бурхны шашны үнэнч хувиргууд болгосон байна. Монголчуудыг хүлцэнгүй соёл захируулахын зэрэгцээ түүх соёлоо өмөрдөх байдал руу түлхэж Төр гэрэлт хааны үеэс эхлэн 3 жил тутам эзэн хааны номын өргөнд авах нэрийн хэлээр түүхийн ном зохиол цуглуулж шатаах хүлийг хэрэглэх болжээ. Худагт хувилгаад найр наадам шашин суртахуунаар монголчуудыг бурхаглан хордуулж үеийн үед оюун санааны доройтолд оруулжээ. Үүнээс гадна ид баялаг нэр алдар горилох нүүдэлчдийн язгуурын мөс чанарт тулгуурлан отог чинсний эцэг өсгөлгүй уралдаан бий болгосон юм. Дүгнэн үзвэл манж нарын дарангуулын үе монголчуудын хувьд оюун санааны доройтлын бүхэл бүтэн нэгэн үе байлаа. Мусса
my funny eyes.